За бүгд эрэг юу байцхан Dream PST та бүхэнд энэ удаагийн хичээлээр Photoshop дээр хэрхэн бодгон эффектийг хийх талаар хичээл орох гэж байна. За тэгэхээр энэ хичээл та бүхэнд маш их таалагдах байх. Яг гэвэл ер нь яг зурсан юм шиг бас айгүй гоё цэвэрхэн ямар ч өөсөй байхгүй гоё харагдаж байгаа. За тэгээд хэдүүлээ эхэлцгээе. За тэгээд юуны төрөнд модель оруулж ирэх хэрэгтэй. Тэгээд модулийн хэмжээ миний бодлоор нэг HD одоо ер нь их нэгтрэл сайтай байх хэрэгтэй. Тэгжээж одоо энэ paint oil effect одоо яг зөв одоо орж ирэх болно. Тийм учраас та хүн яг за яг өөрөө зурга засъя гэж бодож байгаа бол ер нь нэг цэвэрхэн гоё аваад тэгээд ер нь өндөр нэгтрэлтэй аваарай. Тэгэх юм бол маш гоё болох болно. За тэгээд хэдүүлээ эхлээ нүрийн цэвэрлэе. Тэгээд нэг асуудал нь болохоо paint oil дээр одоо ямарч тийм минг одоо тийм хэсэг нэх байх хэрэггүй. За яг нэг чухал мингтэй бол зэрэг тэргээ байлгах хэрэгтэй. Тэгээд үүс хэдүүлээ. Spot healing tool энэ дээр удаандараа spot heal. За тэгээд энэ хэрэггүй, хэдүүлэнд нь энэ хэрэггүй. За тэгээд өшөө ямар нэг онц юм байна уу? За нэг байхгүй байна. За энэ дээр нэг үсттэй байгаа нь тэгээд тэрийн ч нэг оролдох хэрэггүй байх гэж бодож байна. Яг л энэгээр нэг ингээ үсттэй одоо ингээд орцсон байгаа. За тэгээд одоо хэдүүлээ нүрийг гоё цэвэрлэх хэрэгтэй. За хэрвээ танд нэмэлт одоо энэ imagine гэд энэ хэрэгсэл байхгүй бол за тэгээд YouTube channel дээр нэг яг энэ хэрэгслийн талаар нэг хичээл орсон байгаа. Тэгээд тэнцэнс татаад авчаарай. Доор нь бичлэгэн доор нь одоо татах хэсэг нь байгаа. За хэрвээ энийг нэг хэрэглэх шаардлагагүй гэж бодож байгаа бол энэ Surface blur гэд энийг хэрэглэж болно. Энэ яг нэг эвтэх нэг жоохон цэвэрлэлтийн. Тэгээд энийгээр нэг хийчих болно. Гэхдээ би энийг ашиглана. За. За одоо ийм болсон байгаа гэж байгаа. За би энийг normal гэдэг дээр нь зөөр тааруулаад окей дарлаа. За тэгээд энийг би төр зур delete одоо цоожийн delete хий. За тэгээд нэг хуулж аваад хоёр хуулъя. За эхнийхээгаа төр зур хаачих. За тэгээд хоёр дахь дээр наваачаад filter oil paint гэд. За ингээд будгийн эффект одоо гарч ирсэн байгаа гарч байгаа. За тэгээд жоох хэдүүлээ жоох тодор бас томоор харцгаая. За юу төрөнд installation гэдэг юм бэ? Шууд зуу дээр тааруулъя. За тэгээд cleanness юм уу адил зуу дээр. За scale надад хэрэггүй. Энэ brightness detail хэрэггүй. За энийг юм бич дээр нь тавиа. Shine нь би одоо бүр хамгийн баг дээр нь одоо бүр юу ч тэг дээр нь тавиа. За ингэхээр одоо хэдүүлгийнх нь яг effect одоо ингээд ороод ирж гарч байгаа. Гэхдээ нэг асуудал нь болохоор нүдэн дээр мөн уруул хамар дээр мөн чихэн дээр бас жоох асуудалтай гарч ирж байна. Бас энэ зүүлтэн дээр бас. За тэгтээ энэ асуудалгүй хэдүүлээ юу ч окей дарчээ. За тэгээ одоо нэг хуулсныгаа мөн дахин гаргаж ирээд мөн адил дахиад oil paint. За тэгээ энэ удаа хэдүүлээ харин яг тохирох одоо яг одоо эффектийн багасгах хэрэгтэй. За энэ биш байна. За тэгэхээр миний бодлоор энэ байсан бах. Энэ хвцаал нэг. За энэ ихнийх л байсан шүү. За тэгэд энийг хэдүүлээ яг тодорхой хэмжээнд нь яг нэг харагдуулах байдалтай болгоод. За харж байгаа. Энэ хэдүүлээ энэ дээр нь л жоох анхаарах хэрэгтэй. За нэг миний бодлоор нэг энэ хвцаа байвал гайгүй юм шиг байна. За тэг окей дарчээ. За одоо хэдүүлээ энэ доод талын маскны хэсэг гарч байгаа. Тэн дээр alt тавчаад гарч байгаа. Тэгээ маскн дээр дарна. За тэгээд brush авч агаад in brush. За тэгээд мэдээ цагаан дээр хараа эсрэг цагаан. За тэгээд тодруулж агаад нүдэн дээр нь хэдүүлээ яг нүдний хэсэг нэвтээхэн нэг гаргаад өгчээ. За мөн шөө хэдүүлээ шөө юун дээр гаргаж болох уу? За уруулан дээр уруулыг хэдүүлээ жоохон гаргая. Мөн хамрыг. За тэгээд өшөө жоохон зүүлтэн дээр гаргахыг хүсвэл гэт ингээд зөвлөж шулна. За тэгээд ингээд баг болчихж гарч байгаа. Тэгээд яг жоохон нэмэлт юм хийгээвэл жоохон скрин энэ талаас одоо зүүн талаас нь гэрэл тусч гарч байгаа. Тэг юм чи скринэ дараад. За тэгээд хэдүүлээ бас жоохон өнгөний сонгоё. За нэг иймэрхүү өнгө. Гэтэ жоохон хардуу. Тэг яг жоохон синхрон өнгө сонгосон болно хэдүүлээ.
За тэгээд прошо лен том болгож байгаад нэг дарчих. За тэгээд дахиад нэг лен нээж хагаад за тэгээд тэргээ color dodge гэдэг дээрээ тарж хагаад прошо жоохон багсгаж хагаад нэг дарчна. За ингэхээр маш гоё гэрэлтэй бас маш гоё юмсан гоё одоо цэвэрхэн гоё зурсан зураг шиг болж гарч байгаа. За тэгээд энэ хоёр нэг сүртэй нэг ялгаж харагдахгүй юм да. За. За тэгээд өнөөдөр хичээл энэ төрөө өндөрлөлөө. Тэгээд та бүхэн таалагдсан байх. Тэгээд өөрсдийнхөө зургийг ийм болгож за тэгээд дуртай газар тавиарай. Facebook, за тэгээд өөр Twitter дээр байт юм уу? Google дээр байт юм уу? YouTube дээр байт юм уу? За тэгээд өөрсдөө мэдээ тавиарай. За тэгээд мөн like таар subscribe хийж мөн YouTube channel руу орж илүү олон хичээлүүдийг үзэж за тэгээд Photoshop-то мөн бусад програмуудаа илүү сайн болж за тэгээд өөрөнгөсөн бас нэг сурсан юм талаараа. За тэгээд дараагийн хичээл хүртэл түр баяртай.